الأحمر. Гүйцэтгэлд нэр сайн анхаарч ажиллах шаардлагатай байгаа маа. Энэ дээр бас ганц нэг санаа гэлээд хоёр асуулт асууя гэж бодсон юм аа. За энэ төлгөөг одоо энэ бодиттой ажил болгохын тулд бол тодорхой ажил арга хэмжээнүүдийг уялдаа холбоотойгоор авч хэрэгжүүлэх шаардлагатай байгаа маа. Тийм учраас энэ дээр бол нэг сангийн яамнаас жавхлан сайдаас суух гэдэг юм. Одоо энэ ипотекийн зээлийн тал дээр бол одоо энэ хөтөлбөрт орсон энэ арт хүмүүс хэрэгтэй энэ одоо хүмүүсийн бол одоо энэ дэмжлэг хүлээж байгаа хөтөлбөр. Тэгэхээр энэ ипотекийн зээлийн одоо энэ хэмжээ ихслээ, хүүн багслаа, нөхцөл сайжирчлээ. Нөгөө талдаа аж ахуй нэгжүүд маань бас хөнгөлтөө зээл өгч байна. Тэгэхээр бол одоо энэ ипотекийн орон сууц бол одоо хямдхан байхын болцол бүрдэж байгаа харагдаж байна. Гэтэл одоо энэ цементийн энэ орон сууцны маань гол түүхэд болохын цементи мөн нэмэгдээд байдаг. Тэгээ нэг эргээд харсан. Энэ дээр харахад бол одоо 2015 оны 8 сар тавигдсан юм байна л да. Цемент импорт гайлын татвар л одоо 5% байсан, 20% болгоод нэмсэн юм байна. Тэгэхэд энэ Улаанбаатарт бол дунджаар 185,000 орчим төгрөг байсан. Одоо 230 тээш гараад явчихлаа. Тэгэхээр зэрэг энэ одоо сангийн яамнаас, засгийн газраас энийг эргэж хар судалж байгаа, энэ дээр анхаарч байгаа ажил байна уу? Энэ импортын гайлын татвар дээр одоо эргэж хараач, харах ийм одоо боломж байна уу? Энийг бол одоо би бодсон энэ буцаа 5% нь байдаг юм уу? За, жохлон сайд асуулт нэр. За, царим бүзг гүшүүний асуулт нэрвэлээ. Хэцүү асуудал үүндэж байна. За, манай барилгын салбарын их онцлог байдаг аа. Ер нь бол яг төлбөрийн тэнцэл дээр эерэг нөлөө маш багатай салбар бол энэ барилгын салбар байгаад идэг. Ялангуяа барилга өсөрлтийн орцсон үндсэндээ бараг 70-80% импортер авчирдаг. За, харин ашгүй цементиг бид дотооддоо үйлдвэрлэлийн дэмжих бодлого сүүлийн одоо жилүүдэд хэрэгжүүлсэн үр дүнд ямар ч байсан цементээ бид дотооддоо бүрэн үйлдвэрлэлд үлдсэн. Арматуртай харьцуулах юм бол үнийн өөрчлөлт нь харьцангуй бага байгаа. Гэхдээ нэмэгдсэн. Цэрэн бүзэг гишүүний хэлж байгаа асуудал бол маш зөв. За, импортын татвар дээрээ эргэж харж буулгаж үнийн өрсөлдөөнийг бий болгох замаар энэ үн аншин төлөөлөж гэж хэлж байгаа шүү. За, энэ талаар бид судлаад танд одоо хариу өгнө. Өмнө ч гүшүүнтэй бид хоёр амжилж энэ асуудлыг бол хөндөж байсан, бид судалж байгаа. Өөр яг нэг зүйлээ хөндөгч нэгэд нөгөө зүйлээ унгаачч болохгүй. Дотоодын үйлдвэрлэлүүддээ бас боломж өгөх ёстой. Жигд балансаа бид харах ёстой. За, цементээс илүү санаа зовоож байгаа зүйл бол арматур байна. Цемент, арматур хоёр бол барилга өсөлтөнд бол бараг ойролцоо нэг 30-30% ийм орц байдаг. За, гэтэл энэ арматурын үнэн харин бараг 40-50% нэмэгдчихэд байгаа. Энэ дээр нэлээд анхаарахгүй бол энэ жилийн магадгүй төсөв хөрөнгө оруулалтанд ч одоо эрсдэл учруулах ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Эндээс засгийн газар судалж байгаа, харгамж явна. За, одоо мөхөөгийн хувьд ч гэсэн